чамд аймар сонин юм ярих аа. Ямар? Би чамайг айл тэр 30 минутын өмнө цонхоор харсан байхгүй. Аа за. Тэгээд бүр гарч ирэх гээд аймар удацсан. Яасан гэсэн чи аав мантан бос тавьчих тогоон дээр аймар үдэж байгаа юм шиг гарах гэсэн чи. Тэгээ бүр болсон болоогүй мэдэхгүй байгаад харин аав студийн нэг 20 30 бууз ичээ гараад ирдэг ш. Тэгээ гарах гэж байсан чи яасан гэж хамгийн сонин дүү бас цаанаас нэг чанасан толгой хоньны умс гята гаргаад яа! Тэгээ яад идсэн үү? Идэлгүй яад юм бэ? Нөгөө гэж орхоо өрөөд баахан идсэн заяа. Аа за. Тэгээд бүр за одоо болиг жинхэнэ баярмаараа явъя гэд гараад гүйж байсан чинь дахиад нэг дүү орцсон юу яриад орж исэн гэж. За. Chicken pizza аваад орж аа яа баялаар үдэж байгаа байхгүй намайг бүр ийшээ баярмаараа яарад байна гэдгийг тэд нар нэг ойлгохгүй байх шиг байгаа маа. Тэгээд би орцон дээр баахан идэж байгаа гэдэг. Яа яа уух юм байна уу? Байхгүй шүү дээ. Биш Баярмаа. Хоёул уулзсных нэг сайхан хоолнд орох аа. Хоёул хаан буудалд орё. Би чамайг хат тайлъя заяа. Хөөе. Чи дөнгөж сая юм идсэн гээ үстий. Тэгээд чамтай уулзна гээд бараг амс төдий бараг идэж чадаагүй. Тэгээд чирээ зөндөө юм ярьсан. Гэр цоржмнаад байна. Явъя да. Хоол дээр хоёул хоолоор байдгийг хац идье да. Мэндээ. Чи дандаа chicken pizza мах ярьж явах юм. Арай өөр юм ярьж болдгоо юм надтай. Арай өөр үү? Тийм. За тэгвэл хоёул нарийн бовны цех оръё. Хоёул гоё bakery идье да. Аманд оронгуутаа шаржигнаж үүрээд идэр аймар юм шүү. Үгүй ээ. За тэгвэл хөнгөн маягаар жимс идэх үү? Аа жимс идэр. Үгүй ээ, жимс биш ээ. За тэгвэл зайрмаг идье. Гоё, зайрмаг идье. За би ерөөсөө чамтай юм ярихаа болилоо. Шал уйдгартай санагдчихлаа. Биш, ядаж хоёул богч ажиллах уу? А ямар нэг юм уулзуул да. Яа, Мэндээ. Чи юу амьдралдаа цадаж үзсэн үү? Наадах чинь миний мөрөөдөл байхгүй юу? Би хүний дайтай нэг сайхан цадаж үзэх юмсан гэж мөрөөддөг шүү дээ. Яагаад? Юу яагаад гэж? Би нээх гоё идэж байгаа хашгүй цадах нь дээ гэж байж. Энэ хоолой дээр түгжрээд л тэгээд цаддаггүй. Хөөе, тэр чинь угаасаа цадаж байгаа юм биш үү? Дахиад идмээр л байгаад идэв. Яа. Хөөе, танай гэрийнхэн ер нь их завгүй байдаг байхаа тий. Манай гэрийнхэн аймар завгүй шүү дээ. Өглөө гараад хоолны материалаа би цуглуулна, хоолоо бэлдэнэ, хоолоо иднэ. Гараад хоолны материалаа цуглуулна, хоолоо бэлдэнэ, иднэ. Гараад хоолны материалаа цуглуулна, бэлдэнэ, иднэ. Үнэн завгүй шүү дээ. Манайх чи ер нь сэрүүлээвэл идчихдэг болсон шүү дээ. Яа, үнийг хөгжилтэй. Баярмаа хөгжилтэй гэснээс би чамд нэг сонин юм ярих уу? За. Би саяхан усанд орчоод толийнхоо өмнө нүцгэн зогсож байгаа байхгүй юу? Аа за. Өөрийнхөө бие мийг бас хардсан байгаа зү. Тэгсэн чинь аав намайг харснаа. Миний хүү чи хаанаас нь ч харсан хавь дөрвөлжин байк мэк оо аймар магтсан ш намайг. Йоо. Ой. Чамайг гэхдээ хаанаас нь харсан бүх бөөрөнхий юм биш үү? Харин тийм байгаа биз. Биш гэхдээ Баярмаа. Манай гэрийнхэн сүүлийн үед хоолны дэглэм барьж байгаа ш. Аа за яаж барьж байгаа? Шөнийн 2 цагаас үүрийн 6 цаг хүртэл яг яасан юм мэдэхгүй гүрийж байгаа. Өө яана. Хөөе, тэр чинь угаасаа унтдаг цаг шүү дээ. Үгүй шүү дээ. Тэр чинь яг манайхаар бол юм иддэг оргил цаг байхгүй юу? Хаах тийм үү? Тий. Манайх харин шүү дээ, яг тэр цагтаа бол жинхэнэ дисэж байгаа шүү дээ. Ямар аймар юм бэ? Тий. Хөөе. Чи ер нь хэдэн килограмм бэ? Чи таада. Аа. Би яаж таах юм? За хэдэн килограмм юм? 160. Аа 160. За худлаа яриад бай. 160. За үнэн хэлээч. За 180. За худлаа яриад үнэн хэлээ. Найз нь яваад гэж. 180 гэдэг чинь. За үнэн хэлээч дээ. Аа бондгороо. Үнэн хэлээч дээ. Хэдэн килограмм юм? За 205. За Баярмаа гэхдээ чи намайг бидний бүдүүн гахай энэ гэж бодож байгаа. Би ичээд байт юм аа. За би юу гэж чамайг бүдүүн гахай гэж бодож. Яаж ийм хүн 205 байгаад байд. Харин ч хөөрхөн бандаж. Харин бусдаас холын юм шүү. Биш. Би арай чамд таалагдсан юм шүү дээ. Үгүй чи надад угаасаа таалагдсан шүү дээ. Тийм үү? Тийм. Баярмаа. Тэгвэл найз нь чамд нэг юм хэлчих үү. За. Би чамд байна шүү дээ. Йоо. Яасан юу юм хэлээч? Би чамд чин сэтгэлээсээ ой ой. За хэлээ юу? За. Йоо энэ үг чи бас хуурай татах дангаар нэгдсэн юм шиг цээ цолгоод юм багч. Юу юм? Йоо гарч өгдөг. Тооч юу юм бэ? За хөөрхнөө хэлээч дээ. Йоо ёо. Аа За хэлээч дээ бондгороо. Аа. За за. Юу юм? Би чамд Аха. хайртай. Аа? Ивэл яг аа за хоньгоод орсон, хоньгоод орсон. За өнгөрсөн. За баяр ба. Яа би чамайг яг ингэж гэж мэдсэн байхгүй. За болио баяр ба за. Яа баяр ба болио. Яа ямар хоньгоод орж ирээ. За баяр. За зүгээр. Зэнтэй юу гэнэ? Дахиад гац зэнтэй. Би чамд ятол аа ятол ятол. Ятол гэж юу вэ? Я тебе очень люблю. Аа орос монголоор хэлээд одоо. Мэндээ чи надад үнэхээр сайн юм уу? Би чамд хайртай. Хөөе. Би чамайг өдөр болгон цонхоор хардаг. Чи хэдэн килограмм гэдэг? Я болио. За хэцгээ. Хайртай. Үгүй за харин ёо ямар аймар юм бэ яг уйдаж өгч штэ ёо. За юу байна сайн сайхан. Хүрээл хэлсэн шүү. Би чамд аймар сонин юм ярьж бай. Яасан? Чи одоо нэг жоох эмэгтэйлэг байж болдоггүй юм хааш. Яа аймар тэнийг нэцнэ. Өө. Бүхэл бүтэн хүн зогсож чинь харж ийн харахгүй юу чи? Ээ чи Мэндэ. Ямар мэндэ? Өө за 10 жилийн анги чинь мэндэ байна. Оо! Манай 10 жилийн мэндэ. Оо, за юу юм Яа яа зөөл зөөл мэндэ шүү За юу байна миний ёо чи. Миний чи ус торж мороо та. Нүднээс гараад одоо л нэг хүний дүрстэй болсон байна уу яа? Аа хүний дүрстэй гэж урд нь ямар дүрстэй гэж. За болио бөмбөгөө. Бөмбөгөө за. Алан шүү. За. Өш миний идээд байна уу? Идээд байна. За миний тэгвэл идээд. Хүй хүй түрүү юу гэсэн гэс мэндэ надад хайртай гэсэн шүү дээ. Би хайрлаж. Үгүй би мэндээр тоглож байсан юм а юу гэж би Үгүй ёо тоглолтоо. Үгүй Баярмаа. Баярмаа. Чи намайг бүдүүн болохоор голж байгаа юм байна те. Чи надад дурна гэдэгт ерөөсөө итгэхгүй байна. Чи энийг мөлжөө таялсан хавирга шиг юм юунд нь хайрладаг байна? Ой ганцхан. Чи суурин дээр таван буудаж чадах уу? Чадахгүй ш. Би бол үхрийн өвчин хормоотой нийтдэг эр хүн байхгүй юу? Хоёулаа 93 хас идэлтийгүй өө. Амжихгүй. Ямар зөв юм бэ? Баярмаа. Гэхдээ сартай шөнө чи намайг хөлөө өргөөд үзэх цаг ирнэ. Би туранхай болчоод 78 кг болчоод би чамайг авсан. Гэхдээ сүүлийн удаа нэг сайхан идчээд турнаа. 오빤 강남스타일. Уг нь энэ хэдэн үү? Ээжээс нь хойш мөр бүтэн гэдэс үйл гэж бодсон. Гэдэс цатгалан байтугай бүр цатгалан гахай шиг тийм болж байгаа юм. Яан та. Баги. Яа, яг өлсөж өгөх гэж. Хөөх. А ямар хоол хийсэн? Одоо хоол хийх гэж байна гахай минь. Өлсөж өглөө авч гол гарлаа. Хурдан хоол их та одоо. Хайш. Би чи дөнгөж саяны чи 10 минутын өмнө чи хоёр жигнөр бууз идэв өстэй чи. Юу дөнгөж саяхан гэж. Би чи айл дөрөв 15 минутын өмнө идсэн. Тэгээд хоёрхан жигнүүр бууз. Ямар 10 60 хайм уу чи? Юу гэсэн үг юм та? Гүзээтэй тосуу чи. Тат Аа өлсөж өглөө. Яа. Хоол Цамцаа дараа чи хариун чи хүйтэн бөөрнөөс чи. Харин тийм ээ энэгээрээ daarаадах яаваа. Аймар хэцүү байна. Тураач тураач. Та миний цамцыг яагаад байгаа юм бэ чи агссан юм шүү. Юу агссан гэж чи тараа хариумар яг нэр гоцдог гоцдог ямар муу. А хурдан хоол хийдэг өлсөж өглөө. Энэ юу юм бэ? Гүзээтэй тос шиг хоёр юм байх. Яа яа 40 тааны 20 тааны контейнер өмдөө амьдрал байх юм. Яасан гэсэн. Энэ хүүхэд тор төгөө. Аав гуйж ядаж орооныхоо дэлбийг барьд шөнө болж хоол хийж идэх юм. Тураа. Тэгэхгүй яадаг чи. Юу турах вэ? Хэн тарган гэж. Ёо ёо. Багийг балкон дээр унтаж байсан чи манай найз цонхоор нь харчаад зэрдэг гахаа алсан юм уу гэж яриад байсан юм. Гахааны махаа мэдээ та. Тэрхүү яасан? Яасан байхаа? Яас өлссөн үү? Гү. Пиццэчгүй. Гү. Жижигхэн идэх үү? Ахдаа бууж. Яасан? Бууч гэнэ байхаа. Аав. Яасан? Дижтэй уулзах хэрэг байна. Хоёул бууч гэж хэлсэн. Бууч гэнэ яа. Яа нэ бууч аа. Яасан миний хүү? Яасан? Би аавтай ярь л да. Би өнөөдрөөс гэж турнаа. Турнаа? Тий. Би хоол юу ч идэхгүй. Яасан миний хүү? Я. Юу болов? Аав. А. Би Баярмаа дурлцсан. Юу? Баярмаа намайг ийм тарган болохоор тоохгүй. Яах юм бэ? Бүдүүнээр нь уянгайтайгаа суухгүй ямар амаатай юм чи. Юу уянгаа аава? Үгүй адилхан хөөрхөн ингээ помпод явж байхад амар байхгүй даа хоёр. Тэр уянгаагаа та дандаа нэг Үгүй уянгаа чи чиний цэцэрлэгийн найз чамд багаасаа хайртай. Явахгүй бараагаа нэг лангууны наймаа чи шахах гэж байгаа юм шиг л уянгаа уянгаа л гэх юм. Би тэр уянгаа чи хайргүй. Тэр чи бүдүүн гахай. Чи хайнагийн шар мэдүү аава. Чи аймшгийн муухай царай үзлийн царай муутай. Би хажууд нь гойлог юм байлээ. Та тэр уянгаар юунд тэгээд идэв? Дуугаа чи. Уянгаа шиг гахай шиг охин яв. Уянгаа. Зүгээрээ зүгээр. Сайн байна уу миний хөө? Сайн байна уу? Би мэндэ нөгөө чамд Валентины баярын мэнд хүргэе. Баярлалаа. Юу за. За яах яах. За миний хөө уучлаарай энэ. Зүгээрээ зүгээр зүгээр. Яа! Яа! Оо яа ахан татах уу яамаа? Үгүй үгүй зүгээр зүгээр би өөрөө болсон шүү. Яана. Үгүй одоо эцэслэхэд юм очих юм да миний хүүхдүүд. За баха дэмжээрэй. Оо дэмжиж таарал та тэр ойлгомжтой. Болох нөгөө тэ. За за өөрөө босчлоо дөө. Тэгээ би нөгөө жоохон туурсан байна оо тэгээ бас. Энэ чамд хайртай шүү. Яаж гэж? Яагаад чи багынхаа найз гахай гэж байгаа чи? А? Яа тий? Яа тий? Юу яа тий гэж? Чи аава та бодлоо хоёр бэршгээ явж ивэл ямар харагдах вэ? Хоёр тум бууз явж ивэл ямар харагдах вэ? Сэтгэлтэй хоёр бэршгээ явж байхад яа тий? А? Савхны хажуу таваг явж байхад зохихгүй мэдүү чи? Би турна яа тий? Үгүй чи бодоод үз чи. Сэтгэлгүй савхтай сууснаас сэтгэлтэй мантуутай явж байгаа мэдүү чи? Бэ аава хоёр шивга өнгөрч ивэл балиар харагдана шүү дээ аава. Би турна таныг ингэж юм бол би амиа хорлоно яа тий? Би амиа хорлоно. Сэтгэлгүй баясны хажуу зүгээр хоёр мантуун дээр гэж би чамд хэлээд мэдүү чи? Би таныг ингэж юм бол амиа хорлоно яа тий? За Хей амиа хорлоно. Яа тий? Би энэ 9 давхраас чи үсрээд помидор шиг няцарыг заяа. Яа тий? Энэ дэлхий дээр нэг 205 кг-тай хүн дэлхийгээс зайлал үз. Энэ бүдүүнүүдээс танай гэр бүлээс заяа. Нэг хоолны сав зайлал үз. Би үхэн заяа. Та нар яагаад миний хотоочтой муу гахаанууд юм? Та нар яагаад миний хайр дурлалыг ойлгохгүй байгаа? Босоо чи хоёр сагсны бөмбөгөө. Яач бэ? Ах чи хүнд дурлачихсан байна. Амиа хорлоно гэдэг нь одоо яах вэ? Хэн Аваа. Өө тэгж суулаа таа. Энэ юу юм? Хэн өгсөн юм бэ? Сая яг уянгаа өгсөн юм. Энэ чинь уянгаа биш өөр савхгүй хүн тэгэхээр савхгүй хүн тэгээд нөгөө Баярмаа биш нэг ангийн Баярмаа. 3 дугаар орчтой Баярмаа дурлачихсан амиа хорлоно гэдэг байна. Тийм үү? Миний хоо. Энэ хоёр явж ямар ч байсан Баярмааг нь авцаа. Яаж мэдэхгүй тийм ээ? Нэг үхрийн хэвээр доргиод мянган үхрийн хэвээр доргино гэж ярьдаг шүү. Энэ хоёр олоод ирсээр. Аав тайвшруулж. Аа хоол хийгээ байж гараа. Миний хөө. Пицца идэх үү? Өдөөрөө. Пицца идэх үү? Өдөөрөө та. Өдөөдөөс чи байхгүй тий. Чикен идэх үү? Ингэж яхаар та намайг ирээд алчаач. Миний хөө амиа хорлож болохгүй шүү дээ энэ чи. Вэ би турна. Би хайрынхаа төлөө заавал турна. Гэхдээ уянгаа чи чамд хайртай шүү дээ. Уянгаа та уянгаагаар чи би яах юм? Миний хөө үхэж болохгүй шүү. Би үхнэ. Яа би үхнэ. Аав нь толгой чанаж өгөх үү? Та аав юу ганцаараа яриад зогсож байна уу? Аа илгээл авч байна. Аа толгой чичрээ гэх юм. Яасан өнөөдөр харуултай байгаа юм уу? Харуултай байгаа. Манай ажлын газрынхан намайг хөөрөг гэ дордлоод ах юм. Хөөрөг шиг л хөөрхөн харагдаад байгаа байх та. Аа тэгээ уучлаарай. Тэгээ бүтээн дээр хүмүүс хоёр өмсөөд одоо яадаг байгаа юм. Та аваад тэгэл яг уу. Өш өнөөдөр би ажилтаа мэдүү. Одоо та нар чи яац юм да ганцаараа яриад зогсож байгаа юм. Би эндээс хэдэн хэдэн бууз аваа явахаас бүр өлсөж өгнө. Йоо. Тэр гэсэн чи зүгээр. Яа, боолтой хоёр үхрээ мах ууц дээр тавьсан юм шиг ямар. Хөөс! Энэ хүүхдийн толгой. Миний мэдээ яагаа вэ? А цаадас нь хүн дурлацаад үхнэ гэдээ орилоод ирэх юм аа. Харин солиотой юм шиг өөхөн усна гэж заазар уйц сууж. Тэгээд аваа болох юм шийдчихлээ. За би бууз авчлаа явлаа. Яа, на толгойн тураад машины бүрээс авч өгнө. Энэ толгойн шүү идэл тэмээний хоргоо шиг тураад байгаа яадаг хүүхдүүд ээж одоо. Энийхөө. Яах гээд байгаа бэ? За, ийшээ манай аавтай л уулзчих тоо. Йоо, та хоёр чи яа. Үгүй зүгээр энэ чинь уулзчих та. Өш хоёлоо махцан чинь. За тэг явъя. Яас так үсэж шүү хотод. За. Сайн байна уу хөө? Сайн байна уу? Чи чи Баярмаа хаа? Тийм. Энэ хөө. Ах нь чамаас ганцхан юм гуйх үү? За. Өнөөдөр чинь бас юу шүү дээ. Валентины баярын өдөр миний хөө чамд дурлачихсан байна. Тэгээд миний хөө чи дургүй байж болно л доо. Миний хөө тарган байж болно л доо. Гэхдээ нэг учир байна шүү дээ миний хөө. Хүнд чинь бас сайхан сэтгэл өгөөд бас урам өгөх юм бол хүн чинь бас сайхан урмын тэ урмаар тэдэг гэдэг сайхан үг шүү дээ. Одоо тэнд үхэх гээд. А? Тэнд хутга шувууг заа зуур хөрөө барьцаа өөрийгөө огтлоо гэж суугаад тийм. Хэн Мэндээ юу? Тий би өнчрмөөргүй шүү дээ миний хөө. Чи сонсч. Миний хөө пицца идэх үү? Аа. Аа, чигнэрээ марчжээ. Бууцаа авсан чигнэрээ марчаа. Энэ гэрээр юу завхшиг хүмүүс ороод ирсэн юм бэ? Энийг том хошного энийг яасан явдаг юм яадаг. Ха юу гэнэ? А За одоо ёстой чиглэлээсээ ирэхгүй аав. Толгой жижигрээд нүд бүрэлзээд байх юм аа. Одоо ирэхээр ёстой өлсөж өгөх юм аа. За яв ажлаасаа хийгээрэй. За. Юу гэсэн гэнэ хаа? Уучлаарай манай хүүхдүүд яг жоохон мах. Тэгээд тань ах нь чамаас гуйх гэсэн юм аа. За. Энэ үхчих гээд байна л да чи жишээлбэл Мэндээ. Миний хөө пицца идэх үү? За би олон хэлбэл алан шүү харин таны. Аа? Намайг алан шүү гэдэг байхгүй. Миний хөө би чамд чикен үг л дөө. Та яах гээд байгаа бэ? Ингэж яхаар та намайг алчих гэж би олон хэлж байгаа шүү. Миний хөө Яана? ахтаа тусдаг. Үгүй хаа яах вэ? Ахтаа тус. Би чи зүгээр би чамд чи та чинь багасаа бас нэг ангид өссөн хайртай бол гэж зүгээр хайртай гэж хэлээд миний хүүг нэг авраа. Үгүй би уул нь ийм байдалд оруулах гэж бодоогүй маа хаа яана? Одоо тэгээ яах вэ? Ахтаа тусалцгүй. Энэ шоколадыг өгчихдөхөө ахынхаа өмнөөс өгөөд. За. Яг үгүй нэг миний хүүг нэг аврал та төхөө. За. Гуйж. За би тэгвэл эндээс гараад ирье. За баяр. Та Мэндээ! Яах гээд байгаа? Энийг наашраа. Бэ би үхэн яа. Үхэн яа. Энийг ингэж болохгүй. Аав нь чамд нэг тохирлоор хайртай бүсгүй олсон. За тэр уянгаа гарч яа. Биш ээ. Баярмаа. Баярмаа. Тэр мөн үү? Бидний хүүгийн хайртай хүүг мөн үү? Сайн уу? Сайн уу Баярмаа? Үхсэндээ эцсийн уулзаа шүү дээ. Мэндээ. Намайг таньж гин үү? Танилгүй яа тийм бэ Баярмаа. Наад руу чи 9 давхар сууж үхнэ гэдэг. Аа? Үхнэ. Үгүй. Тэр ч юм уу? Тэр ч юм уу? Үгүй чи тэгсэн юм уу? Үгүй яах вэ? Үгүй Мэндээ. Үгүй чи арай ч дээ чи ийм муухай үг яриагүй үстэй. Яриагүй аав худлаа ярьж байгаа. Аа? Үгүй арай ч дээ чи амиа хорлоно гэсэн юм уу? Наад чи бас намайг ална гэдэг юм Баярмаа. Үгүй яана. Тэр ч юм уу? Тэр ч юм уу? Гайгүй шүү чи зүгээр. Үгүй Мэндээ. Чамайг амиа хорлох дээр чинь аав чинь хөөрхий аав чи яах юм? Тэгээд би яах юм? Ой. Наад чи өөрөө помидор шиг бетонон гэдэг байгаа Баярмаа. Үгүй тэгсэн юм уу? За арай. Тэр ч юм уу? Тэр ч юм уу? За болио. Тогш юм уу горлоо. За ахаа байж л та. Чи арай ч дээ. Тэгэж Мэндээ тэгээгүй үстэй. Аав худлаа ярьж байгаа. Мэндээ чи яах вэ? 210 кг байж болно. Бас чамайг хайрладаг хүмүүс байдаг шүү дээ. Чи заавал надаар энэ үгийг ингэж хэлүүлэх шаардлагатай байсан юм уу? За яг хөө чиний хүсээд байгаа үгийг чи хэлье. Би чамд хайртай. Үнэн үү? Үнэн. Баярмаа. Чи надад үнэхээр хайртай гэж үү? Аваа. Аа, буу чигэн. Солиорой зай. Ахаа, хөөе. Бууз гаргачлаа. Зайлаа чи. Тэр хоогоор илжиг гүйж ороо зай. Өөрсдөө идэж харах. Наа чи миний бууз би идэн штэ. Мэндээ. Найз нь чамд Валентины бэлэг гэж энийг авсан. Чи гэхдээ надад амла. Чи надад үнэхээр хайртай бол дахиж амиа хорлоно гэж ярихгүй шүү заа юу? Би хэзээ ч дахиж амиа хорлоно гэж ярихгүй Баярмаа. Чи чамайг өстө дахиад үхнэ гэж Баярмаа хэлнэ шүү. За болио за. Чи хүмүүс гайл юм шүү юм горлоо. Ха гин Мэндээ чи надад үнэхээр хайртай бол 78 кг болтол турч. Тэгэх юм бол би чамтай шууд сууя. Болж Тэгэлгүй яах вэ Баярмаа? За. Удахгүй уулзъя баяртай. Баярмаа! Би чинийхээ төлөө 78 кг боллоо. Баярмаа чи үнэхээр надад итгэж болно Баярмаа. Би 78 кг боллоо. Би одоо нэг талхандаа орлоо Баярмаа. Энэ явдлаас хойш 2 сарын дараа. За миний хүүхдүүд. За сайхан байж. За аваа яа. Болсон. Ах нь байгаа юу? Биш аава, миний подволкийг хараагүй үсттэй биш. Би нэг гангарчий гэж бодоод подволк өмсөх олддоггүй. Аа, энэ хэн ч орцсон биш үү дээ. Буцаараа. Хаана хөө хариу ч орцсон байж энийг. Өө ашгүй. Буулга тавьсан. За зүйтэй. Одоо халбага сэрээ тавь. Ах чинь гоё хувцас өмсөж гэнэ үү? Би баян маань хэлсэн шүү. Халбага сэрээ бууцаа хийж байгаа. Би нэг хоёр өөр хийч тэгээд бошуу сайхан үйлдсэн шүү мэдүү. Би сайхан үйлч. Анх удаа бэлдээ болох гэж шүү. Аав нь одож гэнэ үү? Ойлгож байгаа. Бошуу. За тэгээд би тэрийг Баги. А. За. Сайн байна та. Сайн байна уу? Хараа. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Ийшээ суугаарай. Суу суу. За миний хоёр үйлчлээ. Жимсэд. Жимсэд дээр. За. Жимс. За. За. Аш бууц хийж байгаа. Сэрээ мэрээ миний халбага сэрээ сэрээ. За мантуу тантаа дарга. За. За хичээл сурлага сайн уу? Сайн сайн. За тий. Миний хоёр аяг байна. А байна. Халбага сэрээ мэрээ. Баач. Нөгөө салаат нь юу болж байгаа бол Тангаа болж тав. Оо тий гэж. Ой. Уцраа. Жимс. Энэ чи цооч нүдний утаа. Баач. Энэ мантуу. За болондоо баярлалаа. Энэ тавган дээр юм тавиад дээр. Одоо бууцаа. За одоо болно олон баярлалаа. Мэндээ яасан юм? Аа. Мэндээ яасан юм? Мэндээ байгаа. Мэндээг доотлоо. Ахаа доод. Ага. Одоо ороо. За. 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 Мэндээ яасан бол вэ? Одоо мэндээ ороод ирнэ штэ. Буц дөө. За. А. Мэндээ. Очооч. Миний гоё хүү очоорой. Миний турж өгсөн хүү очоорой. Баярлалаа. Хөш. Харж байгаа та нараа. Та хоёр бас хайрламаар байна уу? Дурламаар байна уу? Дурламаар байна. За аваа аваад өгч аваа. Аав нь 265 хил болох юм бол авгаа авч өгнө. Та нэг авгаа авах гэж би торъё. Тор 65. Тий. За би боллоо буулаач. Ой. За би буулгаж ирнэ. Ага хоёулаа хамт идье. Мэндээ. Аав нь бууц гэж яах вэ? Хэрэггүй аав. Богч ажиллах юм уу? За За. Мэндээ би чамайг миний төлөө энэ бүгдийг хийнэ гэж хэзээ ч бодсонгүй. Баярмаа. Чамайг хуурж ирснийг минь уучлаарай. Зүгээрээ Баярмаа. Би энэ бүхнийг чиний төлөө, хайртай аавынхаа төлөө, бурхан болсон ээжийнхээ төлөө энэ бүхнийг хийсэн. Мэндээ Би чамдаа хязгааргүй хайртай. Үгүй шүү дээ. Өглөө гараад хоолны материалаа би цуглуулна, хоолоо биднэ, хоолоо иднэ. Гараад хоолны материалаа цуглуулна, хоолоо биднэ иднэ. Гараад хоолны материалаа цуглуулна, биднэ иднэ. Үнэн завгүй шүү дээ. Манайх чи ер нь сэрүүн левел идэж байдаг болсон шүү дээ. Яа, үнийг хөгжилтэй. Баярмаа хөгжилтэй гэснээс би чамд нэг сонин юм ярих уу? За. Би саяхан усанд очоод толийнхоо өмнө нүцгэн зогсож байгаа байхгүй юу? Аа за. Өөрийнхөө бие мийг бас хардаг байгаа шүү дээ. Тэгсэн чинь аав намайг харснаа. Миний хүү чинь хаанаас нь ч харсан хавь дөрвөлжин бэк мэк оо аймар магтсан ш намайг. Йоо. Ой. Э. Чамайг гэхдээ хаанаас ч харсан бүх бөөрөнхий юм биш үү? Харин тийм байгаа биз. Биш гэхдээ нэг сайхан хоолнд орох аа. Хоёулаа хаан буудалд орё. Би чамайг хаалт тайлъя за юу. Хөөе. Э. Чи дөнгөж сая юм идсэн гээ үстий. Тэгээд чамтай уулзна гээд бараг амс төдий бараг идэж чадаагүй. Тэгээд чирээ зөндөө юм ярьцаа. Гэрт хоржигноод байна. Явъя да. Хоол дээр хоёулаа хоолоор байдгийг хац идье да. Ой, Мэндээ. Э. Чи дандаа chicken пицца мах ярьж явах юм. Арай өөр юм ярьж болдгоо юм надтай. Арай өөрөө. Тийм. За тэгвэл хоёулаа нарийн боовны цех оръё. Хоёулаа гоё bakery идье да. Аманд оронгуутаа шаржигнаж үүрээд идэр аймар юм шүү. Үгүй ээ. За тэгвэл хөнгөн маягаар жимс идэх үү? Аа жимс идэр. Үгүй ээ, жимс биш ээ. За тэгвэл зайрмаг идье. Гоё. Ай.. Яа. За, сайн уу? За, сайн уу? Яа. Би чамд аймар сонин юм ярих уу? Яа. Би чамайг айл тэр 30 минутын өмнө цонхоор харсан байхгүй. Аа, за. Тэгээд бүр гарч ирэх гээд аймар удацсан. Яасан гэсэн чи аав мантан бос тавьчих тогоон дээр аймар үдэж байгаа юм шиг гарах гэсэн чи тэгээ бүр болсон болоогүй мэдэхгүй байгаад харин аав студийн нэг 20 30 бууз ичээ гараад ирдэг ш. Тэгээ гарах гэж байсан чи яасан гэж хамгийн сонин дүү бол цаанаас нэг чанасан толгой хоньны умс гята гаргаад яа. Тэгээ яасан, идсэн үү? Идэлгүй яа тийм бэ, нөгөө нэг орхоо өрөөд баахан идсэн заяа. Аа, за. Тэгээд бүр за одоо болъё, жинхэнэ баярмаараа явъя гэд гараад гүйж байсан чинь дахиад нэг дүү орцон юу яриад орж исэн гэж. За. Chicken pizza аваад орж аа яа. Балиар үдэж байгаа байхгүй, намайг бүр ийшээ баярмаараа яарад байна гэдгийг тэд нар нэг ойлгохгүй байх шиг байгаа маа. Тэгээд би орцон дээр баахан идэж байгаа гэдэг. Яа яа, уух юм байна уу? Байхгүй шүү дээ. Биш, Баярмаа. Хоёул уулзъя зайрна гэдэг. За, би ерөөсөө чамтай юм ярихаа боллоо. Шал уйдгартай санагдчихлаа. Биш, ядаж хоёул богч ажиллах уу? А ямар нэг юм уулзвал да. Яа, Мэндээ. Чи юу амьдралдаа цадаж үзсэн үү? Наадах чинь миний мөрөөдөл байхгүй юу? Би хүний дайтай нэг сайхан цадаж үзэх юмсан гэж мөрөөддөг шүү дээ. Яагаад? Юу яагаад гэж? Би нээх гоё идэж байгаа хашгүй цадах нь дээ гэж байж. Энэ хоолой дээр түгжрээд л тэгээд цаддаггүй. Хөөе, тэгсэн угаасаа цадаж байгаа юм шүү. Дахиад идмээр л байгаад идэв. Яа. Хөөе, танай гэрийнхэн ер нь их завгүй байдаг байхаа тий. Манай гэрийнхэн аймар зав.